Итгэл. Энэ бол итгэлийн тухай түүх. Нэгэн өдөр жаал хүү уудтай уур олжээ. Уудны гадна талд эрдэнэ шишний зураг байжээ. Дотор талд нь бас эрдэнэ шиш шиг өрнүүд байж гин. Энэ бол эрдэнэ шишийн үр байна гэж хүү боджээ. Тэр энэ бол эрдэнэ шишийн үр гэж итгэжээ. Гэтэ тэр энэ өрнүүд үнэхээр эрдэнэ шиш болж ургана гэдгийг тэр мэдэхгүй байсан. Өрнүүд өөр өрнүүдтэй холилдсон ч байж магадгүй. Эсвэл зүгээр л үр шиг харагдаж байж ч магадгүй. Тэгээд хүүд нэгэн санаа төрлөө. Би нэг юм хийх хэрэгтэй гэж хүү хэлжээ. Би үрийг тарина. Хэрвээ энэ эрдэнэ шиш болж ургавал би энийг эрдэнэ шишийн үр мөн байсан гэж итгэнэ. Тэгээд хүү тарьж болох сайн газар хайх хэрэгтэй болжээ. Хөрс хэтэрхий их чулуутай байсан ба хэтэрхий хатуу байжээ. Тэгээд хүү чулуунуудыг холдуулаад газрыг хагалж сайхан болтол нь янзалжээ. Тэрээр хүрзээр нүх гаргаж үрийг хийгээд нүхээ хүрзээрээ буцаагаад булжээ. Хүрээ усалж үр нь маш их нарны гэрэл авчээ. Дараагийн өдөр хүрээ услаад үр нь маш их нарны гэрэл авчээ. Дараагийн өдөр нь хүрээ усалж үр нь маш их нарны гэрэл авчээ. Тэгээд хэсэг зэрлэг ургаж гинэ. Хүү зэрлгүүдийг зулгаан авч хаяад үрээ усалжээ. Дараагийн өдөр нь дахиад зэрлэг ургаж гинэ. Хүү тэднийг зулгаагаад үрээ усалжээ. Дараагийн өдөр нь дахиад зэрлэг ургаж гинэ. Хүү зэрлгүүдийг зулгаагаад үрээ усалжээ. Тэгээд хүү хүлээж гинэ. Гэвч юу ч болсонгүй. Тэгээд хүү үрээ услаад тэгээд тэр зэрлгүүдийг зулгаав. Тэгээд хүү үрээ услаад тэгээд зэрлгүүдийг зулгаав. Тэгээд хүү үрээ услаад зэрлгүүдийг зулгаав. Тэгээд тэр хүлээж гинэ. Гэтэл юу ч болсонгүй. Хүү үнэхээр их ядарч байсан ч тэр итгэсэн хэвээрэл байсан учраас тэр үрээ услаад тэгээд зэрлэгээ зулгаав. Тэр үрээ услаад тэгээд тэр зэрлэгээ зулгаав. Тэгээд тэр үрээ услаад тэгээд тэр зэрлэгээ зулгаав. Тэгээд тэр хүлээв. Гэтэл ямар нэг юм болов. Үр ургаж эхлэв. Тэгээд хүү үрээ усалсаар зэрлэгээ зулгаасаар үр ургасаар байв. Тэгээд хүү үрээ усалсаар зэрлэгээ зулгаасаар үр бас ургасаар л байв. Тэгээд хүү үрээ усалсаар тэгээд тэр зэрлэгээ зулгаасаар үр ургасаар л байв. Үр ургасаар хүүгийн харж байсан хамгийн том эрдэнэ шишийн мод болон ургав. Тэгээд маш олон эрдэнэ шиш гаргажээ. Есүс Христэд итгэх итгэл нь яг л үр тарихтай адил гэж судар бидэнд заадаг. Хүү эрдэнэ шишийн үүрэндээ зориулж хөрсөнд суулгахаар газар бэлдсэн. Бидний судраа унших, залбирах, зарилгуудыг дагахаар хичээх гэх мэт үйлдэлүүд нь яг л бид үрээ услаад зэрлэгээ зулгаагаад үрэндээ гэрэл тусгаж байгаатай адил юм. Есүс Христ итгэх итгэл нь сургаалын хамгийн анхны зарчим юм. Хэрвээ бид үнэхээр Есүс Христэд итгэдэг бол бид түүний хий гэснийг хийснээрээ итгэлээ харуулж болно. Заримдаа энэ нь хийхэд хэцүү зүйл байж болно. Заримдаа бид ядардаг. Гэвч бид бууж өгөхгүйгээр
Түүний хийгснийг хийснээр бидний зүрх сэтгэлд баяр баясгалан аз жаргал өснө нэмэгдэх болно. Тэгснээр бид Есүс Христ бол үнэхээр бидний аврагч гэдгийг мэдэж аавна. Еврей 11:1 Итгэл бол найддаг зүйлс маань бодит байдал. Харагдахгүй зүйлсийн баталгаа мөн. If you want to see more videos, please subscribe and click the bell.